Тэгэхээр тэрий тансдаг гэх хөлнэрийн амтан цайхан дахиад бол одоо үзэгч тав хүн алидиний сайхан амтхан зоогддог гэсэн. Үнэхээр сайхан эрүүл дээрэс нь одоо форцтэйч гэдэг юм уу амт чанарын хувьд бол маш сайхан юм. Дахиад одоо хөрөхөөс гадна энэ сайхан гахааг бол одоо гаргасан байгаа маа. Энэ гахаа махан одоо хоол хөргөлт нь бол тийм энэ бол одоо амтан сайхан соуустай гахам хоол гэж энэ бол одоо бүрмэс сайхан гэвч нэг хоёр сайхан тустаа соолгаатай. Дээрэс нь одоо будаа уцаамаа тийм амтан сайхан салаад хэмжлээ дагалдах бүх сайхан одоо хачрууд нь гээд байж байгаа. Тэгээ та бүхэн бас энэ бол 5 хүний порцлоор та бүхэн сайхан захиалт. Энэ бол ердөө 25,000 төгрөөр энийг. Энэ амтан соустай гахаам бол үнэхээр гайхалтай амттай. Тэгээ сайхан будаатайгаа болоод уцаамаа жүүстэйгаа болоод ингээд сайхан зоглох боломжтой. Эрүүл хоол, эрүүл хүнсийг бол хэн болгоо ирэхмэлдэг басан. Тэгээ та бүхэн тэр тастаг гэхдээ энэ хүн сайхан амтад дахиа болно тийм ээ. Энэ сайхан сайхан гахаам бол захиалан идэх энэ сайхан боломжтой болж байгаа юм байна. Тритос Тэхэг хүлнэ. Америк шарсан тахаг бидний дуртай Орос технологиор үйлдвэрлэн та бүхэнд өргөн барьж байна. Дахианы махан дуртай хим бүхний амтрахын зоглох Америк шарсан дахаан хоёр төрлийн савлгаатай гарч байгаа бөгөөд үүнд удаж гэрэлцэн бүрд шарсан чихэрлэг халуун савлстай дахианы иж бүрдлийг 4-5 хүний порц мөн түнжлэн амтан шарсан дахианы гой болон мөчийг 3-4 хүний порцор амтад жүс, соус, ногооны салат, будаан зэрэг дагалдах хажруудын хамтаар таны захиалгаар үнгүй хөргөн өгч үйлчилж байна. Энэхүү Америк дахианы холстрийн багт амьдан ихтэй болохоор дурах гэж хоолоох хасч байгаа болон хоолны дэглэм барьж байгаа хүмүүс мөн түнжлэн бяцхан хүүхдүүдэд хин хөнгүй итгэд амттай төдийгүй нэн тохиромжтой хоол юм. Сүүлийн үед эрүүл зөв хооллог хоолны дэглэм барих нь бие эрүүл байхаас гадна урд насалдаг болох нь тогтоогдол байгаа. Оройтож хоолоо иддэг, ажлын цаг ихтэй, зам муутай байдаг хэн бүхэн энэхүү Америк шарсан дахиаг ажил дээрээ болон гэртээгээд хаанч захиалан идэх боломжтой юм. Эднийх NVC болон Capital Ag Market зэрэг Америкаас дахианы мах импортлогч компаниудаас өөрийн бүтээгдэхүүнээ авч байгаа учраас ямар эрүүл найдвартай чанартай хүнсийг хэрэглэгчтэй хүргэж байгаа нь энхүү харагдж байна. Мөн Тритос Тэхэг хүлнэр амтд савстай болон шаржигнөр бүрмэл